сайн байна уу? Манай Flying Nomad Log-ийн газрын тусгай үйлчлэгээ шалтгаан хангамжийн албаны ерөнхий инженер Төр Мөнх баярсан байна. За ингээд та өөрийгөө танилцуулаач. За та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Намайг Цогцлын Төр Мөнх гэдэг. Газрын тусгай үйлчлэгээ шалтгаан хангамжийн албанд ерөнхий инженерээр ажиллаж байна. За тус албанд би ажиллаад 12 дахь жилдээ орж байна. Ер нь эсхийн салбарт 37 дахь жилдээ ажиллаж байна. За Төр Мөнх инженер бүгдээ яг энэ талбай дээр ирсэн чинь үйл ажиллагаатай танилцаад явах уу? За тэгээд манай агаар удгийн газрын үйлчлэгийн хэлтсэн маань үндсэндээ нийт 69 хүний бүрэлдэхүүнтэй байдаг. За 16 орны 35 маркийн 90 төрлийн тоног төхөөрөмж байдаг юм аа. Тэгээ энэ маань олон улсын болон дотоодын авиа компаниудын агаар удгийн үйлчлдэг тоног төхөөрөмжүүд байна. За жишээ нь манай энэ хамгийн захад байгаа нь бол ачаа тээсний туудан дамжуулагч. Энийг одоо зорчтын ачааг болгож байдаг. За энэ дараачийн машин маань зорчтын шат. Энийг одоо ирж очсон гадаад дотоодын зорчид маань бууж үйлчлүүлдэг. За энэ нэг том машин бол манай агаар удиг дээр үйлчлдэг тусгай үйлчлэгээний өндрийн шат гэдэг машин байгаа. Энэ машин маань манай бас бид нар чинь цэвүүрсээр хангадаг. Тэгээд зорчтын аюулгүй байдлыг хангахын тулд маш өндөр наривчлалтай, шинжилгээтэй тийм цэвүүрсээр хангадаг. Тэгээд тэр машин маань энэ байж байна. За зорчтын маань бас энэ пирон талбай дээр үйлчлэхэд бас намхан шаттай тийм автобусаар үйлчлдэг. Тэр автобус маань энэ байж байна. За ямар ч агаар гэдэг манайх бас төр чилдэг, байрлуулдаг, зогсоол байрлуулдаг, ангаарт байрлуулдаг чирэгч машин. TMX 400 гэдэг ийм автомашин байна. За дараачийн манайх том агаар гэдгээс одоо ачаа тээсний контейнер болгодог лодер гэдэг энэ төхөөрөмж байна. Энэ маань 17 тонны даацтай 6.8 м өндөр сундаг ийм тоног төхөөрөмж байна. За дараач нь бас манай агаар удирдлагч үйлчлдэг жижиг тракторууд байгаа. Эдгээр маань бас ачаа тээсний тракторууд ирдэг. За бас онгоц үйлчлдэг тэр газрын тэжээл агаараар саагч болон бусад тоног төхөөрөмж ирдэг жижиг аврын тракторууд байна. За дараа нь бас манай тэр агаар удирдлагыг бас агаараар асаадаг Air-Stretcher гэдэг тоног төхөөрөмж байна. За дараачийн машин бас агаар удирдлага дээр мөсөлтийг арилгадаг, мөсөлтийн эсрэг шингэн цацдаг диасингийн автомашин байна. Ийм автомашинууд дээр манайх одоо газрын үйлчлэг үзүүлж нисгийх аюулгүй байдлыг ханган ажиллаж байна. Тэгээд манай хамт олон дандаа дотоод гадаад суралцсан дандаа инженер техникүүд ажилладаг, инженер операторууд байдаг. Ийм хамт олон байна. За ингээд бид нар ангаар дотор ороод ирсэн байна. Таас энэ ангаарынхаа түүх, хэдэн он байгуулагдсан, хэдэн үнэтэйгээр анх үйл ажиллагаагаа явуулсан. Энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх. За тэгээд та бүхэндээ бас албаныхаа товч танилцуулга хэлчихье. Манай энэ газрын үйлчлэгийн албад анх 1957 оны 2 сарын 18-нд бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн тогтоолоор байгуулагдсан түүхтэй. Анх 29 үнэтэй. За иж бүрлийнхээ хувьд бол 19 тоног төхөөрөмжтэй ажилд орж ирсэн юм билээ. Одоо бид нар бол нийтдээ 5 элтэстэй. За газрын үйлчлэгээний 92 машин тоног төхөөрөмж зөвхөн буян тухайг нисгүүл дээр байдаг. За хөдөө орон нутгад бол 140 тоног төхөөрөмж байгаа. Бүгд агаар үйлчлэг тийм орчин үеийн тоног төхөөрөмжүүд байна. За та яг анх салбарт орж ирж байсан бас түүхээсээ тэгээд яг энэ салбар руу таны хөтлсөн яг юу хөтлөж таныг оруулж ирж байгаа гэдэг тухайгаа бидэнтэй асуух. За хүүхдтэй хад намайг 1981 онд бүгд найрамдах Монгол Ард улсын одоо зөвлөлт улсын Баатар сансрагч гүрэгчээ сансарт нисчихсэн 81 онд юм. Тэгэхэд би хүүхдтэй 8 дугаар анги байсан. Тэгэхэд сансрагч болох тийм мөрөдөлтэй байж бод. Тэгээд цэргийн сургуульд цэргийн нисгээр яваад одоо нисгэж болж чадаагүй. Эрүүл мэндийн шалтгаанаас одоо тэгээд инженер гэдэг албан тушаалыг ашиг явж байна. За энэ инженер албан тушаалыг би ашигтаа бүрэн зэвсгийн дундургууд төгссөн. Дараа нь Москва Чуковский академид төгссөн. Энэ инженер хүн байна. Тэгээд нисгийн салбарт ажиллаад 37 жил болж байна. Таны ажил мэргэжлийн гол онцлог нь юу вэ? Та бас ажил мэргэжлийнхаа юугаар нь бахархдаг вэ? За манай энэ мэргэжлүүд үнэхээр бас их хариуцлага авахад самбааш яасан мэргэжлээдэг. За хамгийн гол нь бол одоо бид нар холыг ойртуулдаг. Тийм олон төмдөг үйлчлдэг, агаар үйлчлэгтэй үйлчлэгтэй баяртай байдаг. Хамгийн гол бид нар агаарыг аюулгүй байдлаар нисгэх, аюулгүй байдлыг хангах, найдвартай үйлчлэг үзүүлэхийн тулд агаар үйлчлэгийн найдвартай үйл ажиллагаа зөвхөн газар дээр эрхэлдэг юм.
агаар үеийн дахлааж бол газар дээр эхэлдэг. Одоо бид нар ярьж байгаа вакцины дахлааж хэлдэг шиг яг тэр дахлаа бол газар дээр байдаг. Тэр үйлчлэгийг манай энэ хамт олон маань яг гардаж хийдэг юм хамт олон байгаа. Тийм учраас агаар үеийн айлгууд бол газар дээр дахлааж хийдэг юм аа гэж би их дуртай байдаг юм аа. Энийг бахархдаг. Тэгээд та сая бас DIC ингээд мөсөлгөөс хамгаалах машин гэж байдаг тухай ярьлаа. Тэр яг ямар машин бэ? За энэ машин маань 2010 онд орж ирсэн. Монголд анхад орж ирсэн нэг машин байдаг. Энэ маань агаар үлгүүдээр тогтсон мөс цэсийг цэвэрлэдэг. За тэгээд цагаагаар байдлаас болоод хурданд сорох юм бол тэр хурдцаас хамгаалтын бас шингэн цэцдэг ийм машин байгаа. Энэ бол одоо яг онгоцыг зорчигтоон суулгаад явуулаад хөөрөхөд бэлэн болгодог машин. Энэ бол хамгийн хариуцлагатай машин байгаа. Тэгээд энэ машин дээр би өөр анх ажиллаж ирсэн. Одоо манай инженер тэмдэг ажиллаж байгаа. Энэ машинаар уучин бүлэгч гараа цэвэрлэдэг гэсэн байхгүй. Тэгээ орчин үед бол одоо тусгай шингэнээр халаасан шингэнээр цацаж цэвэрлэгээ хийж сэтгэл айлгүй байдлыг хангаж за энэ машинаас цацагсан шингэн маань бас тодорхой хугацаатай байдаг юм. Шингэний барих хугацаа гэж байдаг. Тэр хугацаанд дуусраас өндөр онгоц нисэх хэрэгтэй. Хэрвээ тэр хугацаанд сэтэлсэн бол онгоц нисэх болохгүй. Тийм учраас их хариуцлагатай учраас бид энэ дээр ач холбогдол өгж цаг хугацаанд нь онгоцоо хэмжүүлж гаргаж яг өөрөнгөтл бидний сэтгэл амардаг юм да. Тэгж бид нар бас ажиллаа хийлээ гэж ойлголт авдаг. Одоо энэ нарийн төхөөрөмжүүдээр ажиллах ажилтнуудыг хаана сургацын сургалт нь Монголд бас байдаг юм болов уу? За манайд инженер техникүүд маань зарим дотоодоо сургалтсан, гадаад сурсан инженерүүд байгаа. За сүүлийн үед бид нар бол дотоодоо сургалтын зохион байгуулдаг. Манай нэг инженер техникүүд маань дандаа багшлах хэрэгтэй инженерүүд байгаа. Тэд нар маань сургалтын зохион байгуулдаг. Өөрсдөө сургалтын төвтэй, сургалтын танхимтай. Тийм учраас бид нар бол инженер техникүүд маань жилд давтан сургалт явуулж аюулгүй байдлаа хангаж явдаг юм аа. За та бас инженер хүн, залууд инженерүүд бас инженерээр сурах гэсэн болсон залуучууд байгаа тийм тэдэндээ бас хандаж зөвлөгөө өгвөл. Ер нь нисгийн салбар бол гайхалтай л да. Энэ дээр хүн болон зуралдаг. Тэгтээ амаргүй ажил. Энэ дээр зүрх сэтгэлээ өгсөн 2 сэтгэлтэй хүн л ажлыг хийдэг. Ээж багаас нь ихч хүн болон дурж байсан учраас энэ ажилдаа дуртай. За дайлангай шинээр эзэг залуучуудыг би нисгийн салбарт орж ажиллахыг нөхөр хүсдэг. Аль болохоор өөрөөсөө одоо сурсан мэдснээ сэтгэл харамгуугаар тэдэртээ тайлбарлаж хэлж өгөх бас сүүлийн технологиг бас баримтлах шилдэг ухааны шинэ дэвтүүдийг ашиглах тийм зарчмыг л явж байна. Хамгийн гол нь тухайн хүний эрмэлзэл чухал гэдэг байхгүй. Гой машинуудын тухай ярьдаг. За манай энэ ОМП 350 гэж Орос улбаны улсад үйлдвэрлэгдсэн машин байгаа. За эдгээр маань 1980-ад оны машинууд. Одоо манай үүрэг гүйцэтгээд ажиллаж байгаа. Хамгийн гол нь өвлийн цагт агаар үлгүүдээр халуугаар үлээж агаар үлгүүдийн эд анги хөлгүүрийг халаадаг. Тийм тоног төхөөрөмж байгаа. Энэ маань манай 6 ширхэг байдаг. Одоо ингээд гаднаас харах юм бол шинэ юм шиг л байгаа шүү дээ. Тэгтээ энэ чинь манай хамт ингээд техникүүдийн иймэрхүү байдлаар хэрэгэлдэг шүү дээ. Тэ манай инженер техникүүд жолооч нар үнэхээр бас ажилдаа гэлтгүү юу байдаг шүү дээ. Нөгөө бид нар өглөө ажилчтай хатасаар ирдэг. Тэ. Тэгээд бас амар цэвэрхэн. Ер нь бол үргэлж ингээд савл хийвэл арчаар цэвэрлээл бас маш гоё цэвэрхэн. Тэндээс бас энэ газрын тусгай шатхуун хангалттай албаны бас ингээд тэ үйл ажиллагаа гаргаж байгаа тэ. Тэ үнэн. Ер нь бол иргэний эсхийн үйл ажиллагаа газрын тусгайгаар эхлээд газрын тусгайгаар дуустдаг. Яг тэгэхээр манай чинь нөгөө инженер техникүүд аавна, ажилчтай аавна, нисгэрээ хөргөж өгнө. Хамгийн түрүүнд машин явдаг. Оройн хамгийн сүүлд нь хөргөж өгдөг. Тэгэл ерөнхийдөө нисгийн үйл ажиллагаа бол газрын тусгайгаар эхлээд газрын тусгайгаар дуустдаг байх нэг өдрийн ажил. Тийм учраас манай хамт олон бол үнэхээр ажилдаа идэвхтэй оролцдог, сэтгэлээс оролцдог сайхан хамт олон байдаг л да. Аль болохоор олон түмэнд үйлчлэж байгаа чинь цэвэр юм бай, цэвэрч байх хэрэгтэй хичээдэг. Тэгээд бас эндээс түм олон манаас тийм ээ бас сайхан бай талхалтайгаа бууж үйлчлүүлсэндээ талхаж явал бид нар бас баялдаг юм а. Тэгээд хамгийн гол нь цэвэр сэмсгүй байна гэдэг чинь бас л үйлчлэгийн соёл л да. Энэ бас их танд автосаа. Орон нутгийн нислэгээс буухад яг энэ автосараас явдаг тийм. Юмнаа бүгд нь үйлчлэн. Тэгээд агаар хэлүүд дээр ямар ч онгоч байсан. Ер нь бол бид нар манай үйлчлэгээ бол нэг онгоч ус адилхан 1000 онгоч ус адилхан үйлчлэн. Тэгэхээр манай иргэний засгийн үйлчлэг чинь цогц байдаг байхгүй. Тэр энийг гэсэн байхгүй. Холбоо байхгүй онгоц байхгүй. Газрын үйлчлэг байхгүй. Аэродром байхгүй болохгүй тийм. Тийм учраас бүгд үйлдэлтэй нэгдсэн тийм зангидсан
цэцэн шагаш гэдэг үүдэл явуулт юм да. Студид энэ хийдэг өөрөнгө оруулдаг. Тэгээд энэ ч нэр алдахгүй юм бид нар бүх машинуудаа шинжилгээд очив юм контрол хийсэн. Хаач үзэх ямар цагаар өдрөө болсон. Үүсгэж хамгийн гол нь хуучин ч гэсэн бид нар бас тий тасалбар явуулж байгаа. Тийм учраас хамгийн гол хуучин дамжилтай нэг ажиллаж байгаа инженер техникүүд жолооч нар мөн бас чадвар сайтай чадварлыг хамт фонд байхгүй. Тэрний хүчин явуулж байгаа. Тэгэхгүй зүгээр за хуучин сэлбэр хэрэгсэл олдохгүй ингээд байх юм бол болохгүй шүү. Тийм учраас бид бүгдээ л бас чангалаад явуулж байгаа. Тэгээд манай чинь бол 16.35 төгрөг гэж болж байна. Тэгээд маркийн 90 төгрөгийн томхор юм. Хүрийн бууш газар тийм учраас нэг юм биш юм учраас энэ дэжлээс манай инженер техникүүд маань бас үнэхээр урд чадвартай гэдэг. Тэгээд одоо механик инженер сургууль төгссөн инженер техникүүд зөндөө байна. Тэндээс манай инженер техникүүд бэлтгэж байгаа энэ профессионал пакэж 2000 онд байгуулжсэн. Тэрнээс олон инженер төгсөж байгаа. Ер нь манай салбарт чадвартай инженерүүд төгсөлтэй. Энэ дэр манай залуучууд маань орж ирж ажиллаж байна. Өөрөөр хэлбэл өөрөөр хэлбэл тэр тасч авна, дээж авна. Хамгийн гол нь сэтгэл хөдлөлт байх хэрэгтэй. Тэгээ би одоо өөрөө 30 гаруй жил ажилласан хүн ч одоо бас залуучуудаа бас халааг өргөж таарна. Тийм учраас залуучуудаа бэлдмээр хийчихсэн сайхан залуучууд миний гарт бэлтгэж байгаа. Тийм бас орч ирдэг харьцангуй залуу хүмүүс юм тийм. Залуучууд. Дамаа энэ дундаас манай хөдөөж хойно төгссөн инженер гэхэд манай хөдөөж хойч бас сайн инженерүүд гаргадсан шүү дээ. Тийм. Тэгээд харьцангуй ер нь бол би боддоо шүү дээ. Гадаад төгснөөс дотоод төгссөн залуучууд арай л өөр шүү. Яг хөө зүгээр бидний хувьд голж хийж магадгүй. Гэхдээ потенциал юм шиг юм социалтай маск юм. За тэр мөнхөө бид нар одоо яг ямар газар ирсэн байна? Та энэ гоё ард байгаа гоё машинуудыг бас тайлбарлаач. За та бүхэн одоо яг энэ газар манай газар нутгийн үйлчлэгээ шатгуун хангалттай албаны албан дээр барьж байна. Одоо бид нар яг албаныхаа төв зэгт байгаа бидний одоо тэгээ төв цуглах талбай. За ямар нэгэн код зарс үед цуглах талбай болдог. Ердөө үед бидний амралтын маань юм сүйдвэрч байна. Тэгээ эндээ яг барьцсан байна. Яг миний ард байгаа бол одоо манай Иргэний засгийн халбад үйлчдэг тэгээ ажилтны автобус маань байж байна. За цаадалт нь манай хөдөө орнот бид нар агаар хөлгийн шатгуун тээвэрлэдэг. Шатгуун тээврийн тээвэрлэгч машинууд байгаа. HT200 гэдэг. Манай өнгөрсөн оноос эхлээд парк шинжилт хийгээд шатгуун тээврийн машиныг шинжилчихэд одоо 5 машинтай үүрэг гүйцэтгэж байж байна. За бус машинууд нь бүгд одоо бусад салбартаа үйлчилдэг, захиалгаар үйлчилдэг. Жижиг аврын Саната маркийн машинууд байна. За дунд аврын Starx бусууд байж байна. За мөн өдөр холд өдөр орнот явдаг дуулах чадвар сайтай програм машинуудаас үйлчилдэг энэ маань өдөр орнотын радиолокаторын станцуудад яралтай үйлчлэг гарсан үед дөрөв тусламжаар явдаг мөн ээл салхид явдаг тийм машинууд байж байна. За цаана бас аэродром дээр үйлчилдэг манай танах хөрөнгөд байгаа. Энэ дээр бол аэродромын бэлтгэх хэмждэг капитан хэмжих машинууд байж байна. Бас шуур гэдэг машинууд байж байна. За энэ шаарах юм бол бас дунд аврын каунти автобусууд байж байна. Тэр нь бол манай албад үнэхээр олон төрлийн машин байдаг л да. Энд 16 оны үед 35 маркийн 90 төрөл ийм машин байна гэдэг. Бас таасаа энд нөгөө шатгуун хангалт гэж ярьсан тийм ээ. Бас газрын тусгай шатгуун хангалт байгаас нэрнээсээ л хөдөө орнот руу бас шатгуунаа тээвэрлэдэг тийм. Онгоцны одоо шатгууныг яа тэр талаар бас тайлбарлаад өгвөл. Гол бас. Тий, агаар хөлгийн хамгийн найдвартай ажиллагааны их усүр нь бол агаар хөлгийн шатгуун гэдэг. Тий, дэс. Тэр дэс маань стандарт шалган хангасан чанарын баталгаатай шатгуунаар бид хангах тийм үүрэг хүлээсэн байдаг. Тийм учраас шатгууныг анх хүлээж авснаас эхлээл хөрөж өгтлөө. За тэгээд цаашаа онгоцны далавчруу сумалтал бүх аюулгүй байдал чанар хяналтын манайх хариуцж байдаг. Тийм учраас тээвэрлэлтэй гэсэн манайх сайжруулахын тулд сүүлийн орчин үеийн тээвэрлэгч машинуудыг авцсан байж байгаа. Тий.
За сүүлийн үед бид нар одоо шинэ хэсэг хуудал дээр Монгол анхудаага хэрэгжиж байгаа гитран системээр агаар хэлийг сумлах тийм цогц ижбүрэн шатгааны байгууламж баригдсан. Тэр маань одоо ашиглалтанд орцсон ажиллаж байна. За тэр маань одоо шатгааны байгууламжаас 1200 м-ийн зайд үндсэндээ км 200 км-ийн зайд байрлаад нэг зэрэг агаарын хөлийг 3 агаарын хөлийг сумладаг тийм гитран систем. Шууд ингээд далаатан дээр осно гэд сумладаг. Диспенсер машинаар дамжуулж сумладаг тийм машин байгаа. Тэр нь ямар учиртай гэхээр жишээ нь одоо өдрийн 20 тонны сумлагч машинаар жишээ нь Америк нэгдсэн улсаас ирсэн Boeing 747 гэж онгоц. Өөртөө бол 200 тонн шатган сумладаг байхгүй. За ингээд нааш 10 цаг нисгэд үндсэндээ 120 тонн шатган зарцуулаад ирнэ. Тэрийг бид регулээ сумлахад за 20 тонны 2 машинаар сумлахад 8 цаг орчим сумлал. Уддаг юм байна тий. Тэр гитран системээр сумлах юм бол 40 минутанд л сумлчих. Тэгэхээр үнэхээр эдэнтэй. Тийм учраас эдгээр анс ирээдүйг харж одоо Монгол улс агаарын авиакомпаниудын олон тээвэрчдэр одоо орж иж байна л да. Тэгээд эднийг бас бид нар гуртан шууртахаа үйлчилж шатгандаа хангах тэр чиглэлийг барьж гитран системийг сонгож хийсэж байгаа. Тон гэдэг дээр яг өмнө нь одоо ингээд машинаар зөөж цэнгэлдэг байсан юм шиг үлээ тий үгүй юу? Тий. Тэгээд одоо энэ шинэ хэсэг бол юм болохоор ингээд доороосоо юм уу хаанаас юм тий онгоцны дараалсан доороос ингээд дооронд юм хотог байдаг байхгүй юу? Тий. Тэгээд 6 хөвчсөн доор бүгд ийм хотогнод байгаа. Тэрнээс нь шууд залгаал диспенсер машин холбогдоод тэгээд онгоцоо сумлж байна. Ингээд машинаар зөөнө гэсэн юм байхгүй. Тийм учраас тий цаг хэмнэн урдан шуурхай айлг байдлыг хангасан. Тэгээд бүгд автоматчсан. Бүх компьютер хэмнэн орлогоор өө тий. Асын занаас бүгдийн өдөртөл хийчих. Тэн дээр хүний оролцоог харьцангуй багассан. Зөвхөн диспенсерийн машины залуучууд холбоол хийгээд тэгээд холболтоо хийгээд шахаад бүхэн тооцоор гараад авчих. Орлого зарлага бүх юм бүгд компьютер дээр хангадаа явчихдаг. За тэр түүх шийдвэрлэл манайхан тэгээд манайд бас би нэгэ бас хочилдог. Энд хочигддаг гэсэн мэрэгжил усуд байдаг л. Тэг ингээд харахад яалч хочно яг л таацсан байдаг хгүй. Тэг одоо чинь би өөрөө ямар хочдгийг мэдэхгүй эдгээр бүгд мэдсэн надад хочигдсан л байгаа. Тэгээ хочгүй хүн бол манай намд олон дотор байхгүй шүү. Энэ хэцүүтэй. Тэгээд бүгд өгцөн гэдэг аахгүй. Та өөрөө хүн хэлдэг. Би ч нэг хүнд өгдөг юм байна. Яа шаасан байх бас. Зүгээргүй дийсэн тийм. Бис хачгүй залуучуудаа ялангуяа манай жолоочрууд бас хүнд нэрээ өгөхдөө сайн гарамгай шүү. Мэрэн толгой олбцсон шүлэгдэлсэн ч байдаг. Одоо манай чинь үүдэнд одоо энэ техник ашигт хэлсэн юм ахан. Одоо шавар зураа сайхан талбай бэлдэж байна. Авиастай тийм усуд би зураач усууч байна, баримлчиж байна. Сэлбэрчин ч байна, дууцч байна, бүжигчин ч байна. За тамирчны хувьд манайх бол хангалттай та. Тамирчид хангалттай шүү дээ. Ер нь сүүлийн хэдэн жил бол иргэний засгийн хэмжээнд бол ер нь газрын тусгай гэдэг бол ер нь тэгэл бүх юм аваад авчихдаг шүү дээ. Тий. Ер нь бүх газрууд айдсан шүү дээ газрын тусгайгаас. Амжилт байна шүү дээ. Тэгэл юм л тохиолдсон. Тэгээд ярал зовлоны үед бас биеиндээ тусалдаг, дэмждэг. Байна тэгээд манайх бас өнөөдөр хэд бид нар сайхан мод тарилаа. Тэгээд мод бол буян болдог гэж хүн төгчрөл дандаа инженертэй хэцүү ажил хийдэг хүмүүс гэж ойлгодог. Манай газрын тусгай шатгын хэмжээ албар эмэгтэй хүмүүс их ажиллаж байна. Байна шүү дээ. Маш одоо Ямар эмэгтэй вэ? ер нь бол манай нэг 20% байгаа. Ерөнхийдөө юун дээр нэгтэн бодох тоо бүртгэгчнэр захиргаа нэрвод тэлэр байна да. Одоохондоо манай тэр эмэгтэй жолооч харах алга байна. Дэх юм бол байсан. Эмэгтэй жолооч байсан тий. Сая манай захим шинжилээр суглааны азтан болоод одон цог гихч байна. Тэгсэн. Нэг азтан болсон. Манайх ер нь тэгэл ер нь азтай шүү дээ. Азтай ч одтой ч. Ааха тэмцээндээ газрын тусгай үйлчлэл туйлын жаалт хуулийн мэргэжилтэн Чинбатаас төрүүлчихсэн. Тий, ер нь тэгэл гих жишээний шүү дээ. Цааш нь ярих юм бол их юм бий л дээ. Тэгээд манайх ажлын шинж бусдын манд амжуулна гэдэг шиг. За тэгээд бас энэ ташимд өглөө орой ажилд маань хөрвүүлдэг ажиллаж авдаг ах нартай маш баярлалаа. За тэгээд манай хэд автобусыг сонсов. Тэгээд хамгийн дөрөв манай хэд чинь өглөө өөрөөр л явдаг. Орой хамгийн сүүлд буудаг тий. Тэгээ миний хэлдэг тэр байхгүй би их дуртай шүү дээ. Иргэний засгийн үйл ажиллагаа газрын тусгайгаар эхлээд газрын тусгайгаар дуусдаг юм а. Тийм учраас та хүмүүс бидний дэмжиж ажиллаж байгаарай. Дэмжиж ажиллаж баярлж байна. Тэгээд бүгдээр нь бас саяхан болсон тий. Эсвэ хүчний 96 жилийн баярын мэндээс өнгөрсөн гэсэн дамжуулчих. Тэгээд та хүнд эрүүл энх сайн сайхны хүсье. Юу сонсон 9 цагаан хүс чинь биелэх болтугай. Дээшээ харсан сав чинь бэлхэм дөрөн
болтугай. Үр хөгдөөч нь аз жаргалтай байх болтугай гэж юу. Баярлалаа. Танд За. мөнгө зэрэг хүргье. За тэгээд үнэхээр Эсгийн салбарын бас нөгөө нэг томоохон нэг нуруундаа авч явдаг газрын тусгай шугам бас үйлчлэгийн яалтныхаа нийт хамт олонд тий бас өнөөдрийн дугаарт оролцсон төрмөх инженердээ маш их баярлалаа. Танд залуу хүмүүс бидний хувьд бол ингээд олон жил ажилласан тий ийм хүмүүсийн маань уг бас алт байдаг. Бидний цаашдын зам мөрийг бас ингээд тэгшилж өгд юм шүү бид боддөө шүү. Тэгээд ингээд сууж байгаа нь бас өөрөө нэг төрлийн хэрэг юм аа. за баярлалаа. Тэгээд та бүхэн дээш гэсэн бас залуучуудаа ирж бичих хүсье. Цог холбоотой хиймэрлэг удаан зоригтой төлөвлөгөөтэй бүх юм тэгээд яг цаг хугацаанд нь биелүүлж бас хүнээс бүгд асуух хэрэгтэй тийм ээ. Бас өнөөдөр чи бас жаахан үгэлжлэлээр бас нэг жаахан тэгдэг сууд байна. А бид нар хэдий загинд ч гэсэн бас тийм цаанаа загиндаа ч гэсэн бас бид нар бас таныг бас нэг жаахан хүмүүжүүлж бүгд даадаг бай гэж болдог. Бас л хүний хүмүүжих гэж загинд юм шиг. Ер нь тэгээд бүгд даацуулна гэж чинь бас л нэг хүмүүжил шүү дээ. Орчин цагт бол хуучин бол яг бид нар ч бас ширүүн гараар үздэг байсан. Одоо ч нийгэм өөрчлөсөн. Тийм учраас тий харилцаан дээр ер нь тэгээд хүний амьдрал богинохон шүү дээ. Энэ богино хугацаанд биений хайрлах хэрэгтэй. Хайр байхгүй амьдрал байхгүй шүү дээ. Хайр бол агуу байхгүй юу? Тийм учраас цаа бүгд хайртай шүү.